нэг бүхэл бүтэн лесби гарсан бол бүхэл бүтэн японо хүн гарч байгаа шүү. Гэсэн бас манай холдоо юу ярьчихсэн те Улаанбаатарын Улаанбаатар зочд учраас үтэн дээр очиж сутра хийсэн гэ те. Би бас тав хүн уншсан баг. Цагтаа намайг микрон суулгаад аваа явсан баггүй. Тэгээс хуваатри цагтаагийн хилц дээр очоод. Тэгэхэд айгаа сүний юм билээ. Би эмэгтэй эмэгтэй хитэн найзуудтай очоод. Тэгээ би ганцаараа ингээд жаахан явчаад үзчих тэрийгээд. Талбай дээр явчихсан чи бичиг баримтаагаа ирсэн баг. Би сайн хэл мэдэхгүй байсан. Анхны жил. Тэгээ бичиг баримтаа гэж хийсэн баг гэж бодод. Тэгээд баахгүй. Тэгээ намайг аваа явцсан. Тэгээ нөө машин дотор нөө мигнэ айтад харж байгаа юм намайг. Тэсийг нэг гарч ирэхгүй байгаа байхгүй юу юу. Айгу муухай. Тэгээ цагтаа дээр очоод. Цагтаа дээр очсон хойно эмэгтэй найз ирж байгаа. Энэ хүн чинь манай найз аа. Тэгээ бас зүгээр өнгөрөөгүй шүү бас. Юу яасан одоо нөгөө паспорт руу явчихсан гээд 100,000 төгрөг өрчихлээ. Тухайн үед 99 онд чи 100,000 төгрөг өрчихээ. 10 хэдэн хэрэгцээ там явчихсан шүү. За. Тэгээд би сүүлийн үед нөгөө юу лээ? Facebook page хөгжүүлэх гэж жаахан хүмүүсийн анхаарал татах гэж хичээж байгаа. А тэрний бас бүтэн байгуулалтын одоо нэг ажлах юм одоо комеди. Би багаса юу байсан? Хүний анхаарлыг санамсаргүй ингэ татдаг хөөхтэй байсан. Яасан бэ? Одоо миний анхаарал татсан одоо түүхийн эхлэл 4 настай да. Шинжил болохгүй. Юу яасан юм аа? Нөгөө юу гэдэг вэ? Цэцэрлэгийн урлагийн үйлчлэг. Бас ялгаагүй Японд бас уртыг. Тэгээ би одоо нөгөө найзуудтайгаа юу гүмсөөд ингэ үжигэлх байсан. Тэгсэн чи юу болсон мэдэхгүй ээж өглөө өнөөдөр чи урлагийн үйлчлэг юм чи миний ахын ээж нь шин бандаж авчих гэсэн. Усанд ороод хамаг одоо шин юм өмсөд явна гээд. Тэгсэн чи тэр бандажин дээр ингэ хоёр зүрхэн юм юу гэдэг юм нөгөө хатгасан. Хатгамал байгаа байхгүй юу? Хөө ямар хөөрх юм бэ гэж дээдхийн харсан чинь ингээ уморхой. Айна, карма юм байна гэд. Тэрийг өмсөж чихрийн хийсэн чи ээж энэ чинь нөгөө чихэр хийдэг юм биш байхгүй юу гэд. Тэгээ юу юм гэсэн чи ээж энэ чинь чимэглэл байхгүй юу гэд. Чимэглэл гэж юу юм гэсэн чи ээж одоо гоё харагдуулдаг юм байна. Аа гэж ойлгосон. Тэгээд нөгөө бүжгэндээ гардаг. Тэгсэн чинь би ч одоо энийг ээж харуулаарай гэж юм өсөлдсөн гэж бодсон. Тэгээд өөр одоо угаасаа бандаж чи өөрөө харагдахгүй шүү дээ. Тэгээд ингээд босоо явж чад бол харагдахгүй бүжгэлж чад харагдахгүй юм чи. Энд чинь нөгөө хүмүүст харуулах гад байт юм байна нэг. Өө чадах чи нэг. Бүгд ийлээ. Тэгсэн чи бүр ээж мэж багч мах сандараад тээ. Курчинд болж болж лээ тээ. Тэгсэн чи би махтуулсан аа бай ингэж андуураад бас тээ. Амар харуулсаар үжилсэн. Тийм төвхтэй. Аа тэгээ би одоо Ашинко одоо нөө юуны комедийн хөвтөл одоо юу юм бэ? 16 настай. Тэгээ бас юу байж болохгүй бах, гар хоосоо ирж болохгүй бах гэж одоо та бүхэнд билег аваад байна шүү. Тэгээ хахууд гэдэг бах тий. Аасан юм шиг миний хэсэг энэ дагтлаад энэ хараа ингээ хүүхдийн Япон бич. Энэ нэг хүүхдийн зурагтай хүүхдтэй хүн аваарэ. Босгон хоо. Энэ хүү одоо ингээд хүмүүс энийхээ болохоор нөгөө ийм аран ашиглаж шүү. Хүмүүсээш. Ати хүү. Ати.
Тэр нэг хүмүүс намайг монголчсон гэдэг. Баярлалаа. Аа. Тэгэн салаад чагаас. За. Монголын ирээд утч одоо 20 хэдэн жил болж байгаа. Энэ хоорондоо намайг одоо юу гэдэг вэ? Японы тагнуул гэдэг. Энэ яунаас хэлсэн бэ гэхийн нөгөө Spider-Go ерөнхий сайд байсан Spider-Go хэлж хэлсэн багхгүй. Айгу хотлоотой. Тэгээд би чинь одоо юу гэжтэй одоо жинхэнэ тагнуул ахын бол Дарухан амьдрал штэ одоо тагнуул амьдрал штэ юу гэжтэй те. Тэгээд бас нэг цул авсан, нөхрийн хуудсаар авсан гээд. Тэр нь уншижсэн хүн байна уу? Инкси нэг Twitter дээр нэг хүн орж ирсэн ээ. Томоогийн нөхөр. Айгу царайлаг гинэ. Царайлаг гинэ гээд. Манай нөхөр ийм байхгүй юм. Том давхраатай нүдтэй, сурмагтай. Бас наарагийн нөгөө хин шиг гоёхан болохгүй юу? Гоё одоо хар юм уу те? Энэ хар юм яачаа? Аа, тэгээ тэрийг харсан баг. Манай нөхөр ингээд надаас тав дүү. Одоо ч одоо 40 гараад ирэн удаа одоо насны зөрүү чи харагдахгүй болт юм. Дүү тэгээ. Тухайн үед жахаа надаас залуу харагдчихсан багаад тэгээ удаа жавсан. Монго бичгтээ ингэ бичсэн байгаа хгүй юу? Томоогийн нөхөр нь царайлаг юм билээ. Мөнгөөр худалдаа авсан баха гэв. Тэгээ би чи за би чи одоо утга зохиолын сургалт өгсөн. Мөнгөөр худалдаа авах гэдэг хэлэл буруу байгаа хгүй юу? Тэ? Угаасаа худалдаа авах гэдэг чи мөнгөөр ав таар нь шүү. Тэ? Тэгээ би бичсэн одоо мөнгөөр авахгүй юу гарах юм бэ? Тэгсэн чи тэр нэг хэсэг ингэж бүр явсан сошиал дээр. Тэгээ манай нөхөр би тэрийн тухай. Тэгээд тэгэхэд би юу гэж бодсон бэ гэхээр би нэрээ яагаад энэ хүнтэй суусан мүлээ гэж бодчихсан. Гэхдээ би мөнгөөр нэрээ хутгаж авсан билүү яалаа гэдэг. Тэгээ нэг дотор тийм юм бодогдоод явж исэн бохгүй юу? Яагаад асуусан бэлээ? Би тэр чинь суугаад 18, 17, 8 жил болчих. Бас ингээ эргээ харахад хүний ой санамж чинь бас хэцүү шүү дээ. Ингээд яагаад энэ хүнтэй суух болчих бэлээ гэдэг. Тэгээ эргэж бодогдоод байсан чи нэг өдөр би тэр нэг жил Япон явахгүй байж байгаа даав ээж дээр очих болчихоо. Аав ээж дээр очих болсон чи яг манай аав ээж тухайн үед Осакагийн төвдөр амьдардаг байсан. Тэгээд бид тээр Осакагийн ёо нисэх рүү бууж байгаа нисэх дээр бууж байгаа байхгүй. Тэгээд за аав ээж бид тэрийг авахаар ирж байгаа юм байна да гэдэг. Яг нөгөө уулздаг хэсэг байгаа шүү дээ. Тэг гадаадаас ирсэн хүн тусч авч байгаа хүн уулздаг хэсэг дээр оцсон чинь 2-3 камер барьсан залуучууд 4-5 гэрэл барьсан залуучууд тэр баахан туслахууд нь тийм баг нэг 10 гаруй хүний бүрэлдэхүүнтэй хүмүүс нь хаттай бид хоёрлоо гүгээд ирж байна. Би ч одоо юу болсон бэлээ гэ миний царайлаг залууд тий. Ас одооч юм уу? Яаж юм бэ гэ тий. Би ингээд нөгөө нутгийн индиан юм чинь бас хамгаалч хамгаалтай. Тэгсэн чинь хэвэг хийсэн хүмүүсийг авч ирсэн юм шиг аямар сонин байгаа хөх. Тэгсэн чинь цаана манай ээж тэр гэр мэлний цаа. Тэр хоёр гэж байгаа даахгүй. Энийг юу болсон гэсэн чинь ээж тэгээ бүр өгшин болохоор яхаа ингэ өөрөө дэрсэн. Сайн нөгөө юу яагаад ингэ баримтат кино хийж байгаа юм гэнэ. Тэгээ бүр надаас хуугаад харж би өгөөгөө хэлж чадахгүй. Ингээ нөгөө удаан уурзаагүй гэр бүлийн тухай одоо та хэлж уудж байгаа хүмүүсийн нэг хитэ баримтат юм хийж байгаа юм гэнэ гэх.
Тэгээ манай нөхрөөс асуусан чи за яах вэ гэдэг. Тэгээ яадаг байхгүй юу? Тэгээ нөгөө ээжтэй уудчаа хэсэг ээж басч чигчин шиг те ирчээд те би намайг тэмэрч мэрээ гэсэн. Аа тэгээ жаахан ингээ хоолоос ингээ те баяр хөөртэй харж мараад. Тэгээд та хитээс яриа аа ингээ сандал дээр суулгаад ярьж байгаа. Тэгсэн чинь го баахан юм асууж яаж танилцсан хитэн жил Монголд амьдарч байгаа Монголд юу хийж байгаа нэ? Хитэн хүүхдтэй ингээ тэргээд асууж байгаа. Тэг хамгийн сүүлд тэр сэтгүүлч залуу манай хүнээс чи ихний юунда болоод суусан бэ гэж асуудаг байхгүй юу? Юун жан таалгацсан бэ гэдэг те? Тэгин удаа нөгөө мөнгөөр хутталж авсан гэж. Тэр хүн ингээ бодогчаа чи энэ хүн ингээ буруу юм ярьж байгаа гэдэг. Ядчаад манай нөхөр чи тийм сайн япон хэл мэдхгүй. Тэ яг уу сонсоод байж тахдаг тэгээд жаахан таарах ярьдаг байхгүй юу? Тэ манай нөхөр гэс бас хачин болоод тэ манай нөхөр чи ингээ тэ өөрөө нөгөө монголч гэсэн яриа мариа өгдөг нэг сонин болтой хүн ч юм. Байдгийн шиг нөгөө нүдний ингээ тэ өөр нөгөө тогтохгүй ингээ юу гэдэг цагтаагийн хилцтэй баригдсан хүн ч тэ. Тийм болчдаг. Тэгээд яг тийм болж ирсэн ээ. Ингээд байхгүй. Энэ юу вэ гэсэн чи? Энэ царай? Манай аав ээж бас гайхаа. Хүүши. Би бас гайхаад хүүе. Гэхдээ хамгийн гайх зүйл нөгөө телевизийн багийн хүн ч оо тийм үү. Тэгээд айгүй нэг эмзэг сэтгэл юм шиг санагдаад надад. Би яривчээд одоо тэгээд нэг нь ингэ нүүр царайгийн гоотой те цааш ингэдэ асуулт явахгүй байгаа юм чинь. Оо тийм үү гэдэг. Баярлалаа гэж дуусчаа гэдэг яриа. Би баярлалаа гэж. Баярлалаа гэж салцгаагаа тэгээд одоо гэрлүүг явах зам дээр ч гэсэн тий бүгдээр бодцоо байхгүй. Манай нөхрөөс болсон тий үнэ юм болоо. Үнэ юм уу? Тэгээд ихтэйгээр нэрээ бод одоо санхаар тэгээ оргисон баг. Хин ч ингэ хүндэхгүй оргисон тохой юм. Нэг бас асууж болохгүй юм шиг санагдаад тий. Тэгээ сайхан ш сайхан. Тэр хитэн жилийн өмнө чинь Японы телевиз дээр Томоогийн царай надад таалагдсан гэж ярьсан штеп. Тэр нь үнэ юм уу гэт нэг зориг гаргаж асууж ирсэн. Тэгсэн чи ингэ нэ. Би Томоог оо тэгэж хэлэхгүй бол бас тий тэгэж хэлэх ёстой юм чи одоо нөгөө угаасаа ёстой гэж. Энэрээ бас доош хийсэн, доош нь хийсэн тийм хэрэг орох юм болов гэж одоо. Тэгэд яг чи юундаа болж суусан бэ гэсэн чи өдөр болгон нэгэн хоошин шиг үтж байгаа юм шиг. Тэрэндээ суусан шүү гэж хэлсэн шүү. Тэ баярлалаа Томоог байлаа.